Монгол Улсын засгийн газраас 2023 оны 5 дугаар сарын 3-ны өдөр Монгол Улсын үндсэн хуульд өөрчлөлт оруулах төсөлтэй хамт Улсын хурлын дүрмэнд мэдүүлсэн Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг дагаж мөрдөхөд шилжих журмын тухай хуулийн төслийн хэлцэх асуудлыг Төрийн байгуулалтын байнгын ороо 2023 оны 5 дугаар сарын 5-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэхэд Улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг дагаж мөрдөхөд шилжих журмын тухай хуулийн төслийг Байнгын орооны хуралдаанд орсон гишүүдийн олонх буюу 66.7% нь үзэл баримтлын хүрээнд хэлцээ дэмжиж, чуулганы нэгдсэн хуралдаанд хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг дагаж мөрдөхөд шилжих журмын тухай хуулийн төслийг хэлцэг хэсэг талаарх Төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэржүүлэхэд та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.